Яа тэгэхээр Эсрэг байдал өртөө ховоотн дээрээс хэлж байгаа шүү дээ. Тэдэн бол даргын 100 жилийн өг тэмдэглэх асуудлыг оруулж ирж байгаа. Энийг эсрэг үүсгэн байхгүй хаа. Ер нь ахмад буурлуудынхаа хийж бүтээснийг алдаршуулж мөнхчүүлэх нь сайн зүйл байгаа. Гэхдээ би нэг зүйлийг л байн хэлдэг. Цэдэн бол даргыг хилмигдүүлсэн гэж социализмын үед тоглоомын бүгд найрамд тулсан гэж нэг номыг Баабар бичсэн юм аа. Гэхдээ Баабартай би 100% бас санал нийлдэггүй л дээ. Тоглоомын бүгд найрамд тулсан үед Монголын удирдлагчид бие биенээ ээлжилж хилмигдүүлдэг байсан тухай тэр номонд бичсэн байдаг. Үнэхээр үнэн. Тоглоомын бүгд найрамд тулсан түүхэлт ийм л байсан. Тэгээ 89 онд Цэдэн Болгоог хилмигдүүлээд Орос руу цөлсөн. Тэр хүнийг тухайн үеийн элчин сайд, тухайн үеийн төрсхийн удирдлагууд Монголд нь авчрах тухай, эх оронд нь ясыг тавих тухай нэг ч санал санаачлал гаргаагүй байдгийг. Тэр хүнийг Оросод насных нь эцэс хүртэл байлгаж байгаад өнгөрөөсөн ийм л гонигтай түүх болсон доо. Монголчууд Монгол төр удирдахчаа хард ясыг тавиулж ирсэн түүх, хард цөлж ирсэн түүх бараг байхгүй. Энэ бол гашуун түүх. Цэдэн Болгоо өөрөө олон сайн бүтээн байгуулалтыг сайн зүйлийг Монгол оронд хийсэн, бас Цэдэн Болгоон үед ч бас олон хилмигдүүлж явж ясан гэдгийг монголчууд мартаагүй байгаа. Тэгэхээр 100 жилийн ойг тэмдэглэхдээ бид нар энэ түүхэн хүнээс бид ямар сургамж авах вэ гэдэг талаас нь бодож үзэх хэрэгтэй шүү гэдгийг би олон удаа хэлж байгаа. Лохуузгүй, Сурмаажавгүй, Нямбугүй тэдний гэр бүлийнхэн амьд байгаа. Тэр хүмүүс Цэдэн Болын 100 жилийг баяр багтaltaгаар тэмдэглэж байгаа хүмүүсийг хараад сууж байгаа. Хойч үедээ ямар сургамж үлдээх вэ гэж. КГБ-тэй холбоотой олон асуудал байгаа. Газар нутгаа алдсан олон асуудал байгаа. Энэ бол түүхийн хүнд үе байсан, энийг бид ойлгож байгаа. Цэдэн Бол гэдэг хүнийг муулахын тулд би өнөөдөр хэлж байгаа юм биш шүү. Энэ хүнийг муулах хэрэг бидэнд байхгүй. Зүгээр л тэр түүх ямар түүх байсан юм бэ? Социализм, коммунизм, нацизмыг яагаад Европын улсууд хуулиар хоригдчих вэ? Кадрианус, Хонеккер, Чаушески гэх тэр түүхэн хүмүүсийн тухай Европууд дэлхий яаж харж байна вэ? Энийг бид нар бас нэг талаас нь бодож үзэх ёстой гэж нөхдүүддээ хэлмээр байгаамаа. Жамсран жавга батмунхгүй асуудлыг бид ярих ёстой. Энэ арчилсан хувьсгалыг хийхэд тэр нах ямны дарга байсан тэр хүн батмунхгүй оруулсан говь алдрын тухай бид бас ярих ёстой. Алдан онооны тухай ярих ёстой. Зүгээр Цэдэн Болгоог бид магтаад өнгөрөөхөөр коммунизм сайхан болж харагдах гад байж бас магадгүй. Энэ бол аюул шүү. Коммунист, социалист лагерийн үед олон мянган хүний амьдралаар яаж тоглож байсныг бид нар жил болгон ярьж явах ёстой. Энд хилмигдээгүй нэг ч хүний үр хөвгт байхгүй энэ танхимд. Хилмигдээгүй нэг ч айл энэ улсад байхгүй. Энийг бас бид нар бодох ёстой гэдгийг та бүхэндээ хэлье. Ер нь бол Монголоос өөр улсад коммунист удирдагчийн баярыг алдаршуулах, намтрыг алдаршуулах тухай яриа одоохондоо гараагүй байгаа. Гэхдээ бид нар бол алдаршуулыг тэмдэглэе гэдэг юм ярьж байгаа. Бивэл энийг эсэргүүцэхгүй байгаа. Гэхдээ олон талаас нь харах ёстой гэдгийг хэлээд байгаа маа. Түүхийг шүүдгүү гэж зарим хүмүүс яриад байгаа. А дэлхийн улс орнууд бол түүхийг олон талаас нь шүүж, эрдэмтэн мэрэгдэн олон талаас нь ярьж бас хэрэлцэж байгаа. Энийг та бүхэн мөн бас хараарай гэдэг хэлье. Тэгээд Цэдэн Бол даргын алдаа говьяг алдаршуулахдаа бид нар 64 оны бүгд хурлыг мартаж болохгүй шүү. 84 онд дарханд болсон төмөр очиргааг бид мартаж болохгүй шүү. Лоохуу, Сурмаажавгүй, Нямбу нарыгаа мартаж болохгүй шүү л гэж би таанартай хэлье. Монгол ардын хувьсгалтаа мэгдүүл ганцхан ардын намын өвөг дээдс биш ээ. Энэ Монголын орчин үеийн бүх намуудын үндэс суурийг тавьсан нам шүү. Тийм учраас зөвхөн түүхийг ховчлох гэж, түүхийн сайныг өөр дээрээ наах гэж, мууг нь бусдруу дохож асуудал хандаж болохгүй шүү гэдгийг бас нөхдүүддээ хэлхийг хүсэж байна тий.